Амар байна уу? Гөрүүлж байна уу? Сайн байна. Ажилт билэг. Yatsuba! Yatsuba! Yatsuba!
Санарт. Би чөтгөл байсан.
Jet Beijing. Jet Yoga Heenim. Сайхан ажиггүй. Так суу. Танд юу хэрэгтэй вэ? Би гişө очирсан. Билээ. Гэшүү тэмдэж байна уу? Ажилд билээ.
гишүү тэмгэж байг уу? Амар байна уу? Би жардаг ястар болгосон. Ай, хүн ажиг.
дурхаг. Явган дурхаг. Дурхаг. Так сов. Явган дурхаг. Билэг. Так сов. Билэг. Амар байна уу? Гөрөөлж байна юм, сайн байна. Самбатагва. Юун хийх бой? Би гишүү авчирсоо. Явган дурхаг. Дурхаг. Эртэг дуусгах гэж байна юм.
байсуу. Ажил дээрлэг би жүтгээд байсуу. Зайддаг жа тэгсүү. Жадд турхгүй жаддгаар болсон. Харвацтай билээ. Нум. Харвац билээ. Амар байна уу? Бахталт бүлгөө. Танд юун хэрэгтэй бөө? Намын суу юун хийх бөө? Гөрөөлж байна уу? Ажил хүлээж байна уу? Гөрөөлж байна уу? Би энд байна уу? Намын суу. Жада турхад билээ. Нам дуга хол. Амар байна уу?
очирсов юн хийхгүй. Гишүү тэмгэж байлам, танд юн хэрэгтэй. Гишүү тэмгэж бой буюу. Амар байл уу? Би гишүү очирсов. Ажилт бэлэг. Танд юм хэрэгтэй бой. Бич хэд байсан? Би хийсүү. Жарлаг болгох гэж. Би хийсүү.